Ямар муухай царайтай писта. Чамайг алнаа. Сайнаа залуусаа, туулаа тэвэн байна. Хүмүүс намайг инхэргэлтэй зодолт, орхон баяртай барилт энтергээд байх юм. Тэр хоёртой орооцолтоо дэмий баха. Айгүй бол хэдэн ясыг минь тараана. Дараа нь хэдэн ясаа төвж авах гэж бөөн ядарга. Тэр хоёроос бол айж байна. Бусд нь бол хамаагүй. Өлсөж байна шүү. Зэрлэг гахаа олж шарж иднэ. За залуусаа. Тэр гахайг одоо барина. Соёо нь бас л хурц харагдаж байна шүү. Йоо, баригтлаа. Яасан хурдан гахай вэ? Гахайнууд ер нь ийм хурдан байд юм уу? Та нарт ийм хурдан найз байна уу? Mention хийж харуулаарай. Бас follow болон like аа дараарай. Хөөе хайраа. Чи намайг юу ч байсан хайрлах уу? Тийм ээ, хайраа. Яагаад ингэж асуув? Би тэгвэл гахай байсан ч хайрлах уу? Юун гахай вэ? Тэр чинь эндүүр муухай дуугараад бөө юм болдсон байгаа биз дээ. Хүмүүс намайг мишатай зодолт гээд ах юм. Яг ямар нөхөр байдсан бэ? Эмэгтэй хүн зоддгоо шүү. Одоо мишиг зодорцгоё. Ирж байгаа гэсэн жинхэнэ байхгүй болгоно. Миша. Намайг Миш биш, Мишка гэдэг. Чамайг би эмэгтэй юм байх гэж утсан штэ. Би эрэгтэй. Одоо би чамайг алан. За, өнөөдрөөс чи тэгвэл жинхнээсээ Миш боллоо. Мэдүү. Чи тэгвэл. За, арьс минь. Чи өнөөдрөөс жинхнээсээ Миша болсон мэдв үү? Ямар муухай царайтай писта. Чамайг алнаа. Энэ халсын хавтгай дийлэх амьтан хүн байхгүй шүү. Писта. Өөр үзэх амьтан байна уу, писта? Comment үлдээгээрэй.